За, сайн байцгаана уу бүгдээрээ. Өнөөдөр болохоор би та бүхэндээ энэ Швейцарын Цюрихийн их сургуулийн физикийн чиглэлээ физикийн ангийн ерөнхий доторх бүтцийг нь тайлбарлана. Тэгээ дээрэс нь шалгалтандаа яаж ерөнхийдөө бэлддэг вэ? Тэгээ дээрэс нь ямар хичээл нь ямар байсан бэ? Ямар хичээлийг нь яаж сурах вэ гэх мэтчлэн өөрийнхөө туршлагаасаа та бүхэндээ танилцуулна. Тэгээд одоо ерөнхийдөө ирээдүйд физик сурах эсвэл одоо ерөнхийдөө бол физик сурах, тэгэхдээ бас математик юм уу өөр хүнд инженерийн чиглэлээр сурах оюутнууд байх юм бол бас зохих хэмжээгээр хэрэгтэй байж магадгүй. Тэгээд ялангуяа физик сурах оюутнуудад одоо өөрийнхөө сурсан юмыг одоо ингэж хэлж өгөх гэсэн юм аа. Одоо арга барилыг тий. Миний хувьд бол нэлээд одоо ингээд бас өмнө нь ингээд бас нэлээд яс шалгалтаа авдаг иймэрхүү хүнд сургууль дээр, маш сайн ийм сургууль дээр ерөнхийдөө бол одоо сурсан тийм оюутны өмнө нь ингээд сурсан оюутны зөвлөгөө байсан бол надад бас хэрэг болох байсан. Тийм учраас та бүхэндээ одоо ингээд хэлж өгье. За, тэгээ яаж хайсан гэхлээр одоо хэрвээ та нар ингээд шууд ингээд олъё гэх юм бол тэ Цюрихийн их сургууль физикийн анги, физикийн факультет. Тэр нь болохоор University of Physics Physics Institute гэж олно. Тэгээд энэ линк нь гараад ирж байна. Энийг нь болохоор би түрүү англи хэл дээр тавьчихсан. Тэгээд одоо Bachelor's degree program эхлээд би одоо бакалаврын талаар л ярина. За, тэгээд бакалаврын програм нь болохоор ерөнхийдөө одоо гурван хэлбэрээр өгдөг өгч болдог гэж байна. Одоо физик анги нь. Нэг нь бол зөвхөн дам физикээр 180 кредит цуглуулах. Ерөнхийдөө бол Швейцарт энэ European Credit Transfer and Accumulation System гэж хэрэглэдэг. Тэгээд нэг ECTS, энэ ECTS гэж штэ. Би ECTS гэж замдаа хэрэглэж магадгүй. Энэ ECTS нь болохоор ерөнхийдөө 25-аас 30 цагийн одоо ажиллах тийм одоо юмаар төлөөлдөг гэсэн үг. Мэдээж хүүхдийнхаа одоо чадвар, тэгээ суурь боловсрол дээр нь хамаарат хүүхэд бол арай илүү бага юм уу их хэмжээгээр авч болно. Тэгээ би үндсэндээ бол 180 кредитээр ингээд сурсан байгаа. Дан физикээр сурсан. Үгүй бол одоо гол хичээл нь 150 кредитний физик аваад тэгээ 30 кредит нь өөр чиглэлээр авч болно. Эсвэл арай илүү бага физик аваад 120 кредитийн физик, тэгээ 60 кредитийн өөр чиглэлээр авч болно. Ерөнхийдөө нөгөө герман хэлтэй хот учраас бакалаврын програм нь бол заавал ерөнхийдөө герман хэл чадах ёстой. Харин мастерын програмд нь англи хэлээр орж болно. Тэгэхээр энэ ер нь студийн нөгөө сургуулийн нь юуг нь study guide хүлээж байгаа compare бараг л германаар тавьсан юм шиг байна даа. Энэ нь болохоор англиар байна. Одоо study guide нь болохоор тэгээд laboratory энэ дээр болохоор юу гэж байна? Англиар гэж байна. За, ингээд та нарт болохоор би ингээд англиар харуулна. Өөрөө болохоор энэ хажууд нь тавьж байгаад германаар өөрөө нөгөө нэг харуул зүгээр. Яг тэгэхээр маш сайн ойлгох одоо яг юу гэдгийг нь ойлгох учраас заримдаа англи хэлээр жоохон юу яагаад байдаг. Одоо жоохон өөрөөр бичсэн байдаг тийм. За, тэгэхээр одоо би одоо ерөнхийдөө юу гэж тайлбарлана гэхээр 180 кредитийн л ер нь ерөнхий хичээлүүдийг нь ингээд тайлбарлана гэсэн үг шүү. Тэгэхээр study program Bachelor of Science in Physics single major and major. Ер нь хичээл нь бол намар эхэлдэг. Намрын одоо эхэлж байгаа гэсэн үг. Одоо сая 9 сард эхэлсэн. 9 сарын дундуур эндхийн одоо их сургуулийн хичээл нь эхэлдэг. Тэгээд за одоо манай одоо. Юуны Цюрих их сургуулийн физик анги нь бол ихэвчлэн том хичээлтэй байдаг. Дандаа юм том том аймар их кредиттэй, кредит айгүй олон кредиттэй цагтай тийм хичээлүүд байдаг. А тэгээ ер нь чиглэлээсээ хамаараад өөр одоо жишээлбэл биологиор сурах юм бол заримдаа биологийн одоо ангийн хүүхдүүд жишээлбэл айгүй олон тэгээ жижигэн кредиттэй тийм хичээлүүд ордог байсан. За тэгээ ерөнхийдөө эхнийх нь нэгдүгээр семестрт нь болохоор үндсэндээ бол юу байдаг? Одоо физик 1 гэж байгаа. Тэгээд тэр нь болохоор том хичээл байгаа. Ерөнхийдөө физик 1 суурь физик орно гэсэн үг. Яг нөгөө классик физик орно гэсэн үг. Тэгээд тэр нэлээд том ингээд 8 кредиттэй. Тэгэхээр одоо 100 нийтдээ 180 кредит цуглуулах ёстой шүү дээ. Тэгэхээр бакалавртаа. Тэгээд энэ нь 30 30-аар яваад 6 семестр, тэгээ 3 жил гэсэн үг. Ерөнхийдөө 3 жил яваад дуусна. Хэрвээ бүх хичээлүүдээ гүйцэд аваад яваад байсан бол тэрнээс өмнө мэдээж дуусаж болно. Гэхдээ тэр бол маш их хичээл болно. Хэрвээ тэрнээс өмнө дуусгах юм бол тэгээд одоо тэгэхээр нэг семестрт бол ерөнхийдөө 30 кредит авах ёстой гэсэн үг. Хэрвээ 100%-аар сурах юм бол тэгээ бас чадах юм бол ихэвчлэн оюутнууд бол бага зэргийн сунгаж таардаг. Тэгээд физик нэгд нь болохоор одоо би түрүүн физик нэг ордог гэсэн шүү дээ. Тэгээд нэг физикийн юу гэж байдаг? Одоо нэг нэмэлт гэж байдаг. Тэрэнд нь болохоор одоо суурь механик физик, классик физик дээрээ нэмэх нь нэг жоохон тийм нэмэлт физик дээр нэмэлт ингэж физик дээр одоо хэрэглэгдэх зарим нэг нэмэлт хэрэглээний математик талдаа тийм тусламж хичээл байдаг. Тэр нь ингээд яагаад эндээ орчдгүйг сайн мэдэхгүй. Тэгээ ямар ч байсан ингээд тусдаа ороод байдаг. Тэгээ яг энэ нөгөө цэвэр классик физик болохоор тэгдэг байх л даа. Тэгээ дараа нь болохоор ерөнхийдөө юу бол механикийн туршлагын физикүүд орно. Тэгээд дараа нь болохоор анализ 1 болон шугаман алгебр 1 гэж ордог. Энэ нь болохоор айгүй том хичээлүүд байдаг. Ерөнхийдөө гол хичээлүүд гэсэн үг. Ер нь харьцангуй ихэнх оюутнууд болохоор нэгдүгээр семестр хүнд тусдаг. Ер нь бараг л ихэнх ер нь бараг л ихэнхэд нь тэгж хүнд тусдаг. Тэгээд яг тэгэхээр дунд сургууль дөнгөж сураад орж ирэнгүүт хичээлээр бол аймар бөмбөгдөг. Одоо энэ анализ шугаман алгебр бол маш их хичээл байгаа. Бараг физик нэгээс илүү тийм хичээл байдаг. Тэгээд физик нэг болвол ерөнхийдөө ингээ хүмүүс бид нар одоо ингээд дунд сургуульдаа физик орлоо гэж бодоход ердөө л уул нь бол ердөө л нэг ердөө л гэж байгаа штэ. Ердөө л нэг классик физик ордог. Тэгээ яг их сургуульд оронгуут тэрийг чинь шууд бөмбөгдөнө. Нөгөө дунд сургуульд орж исэн. Би бол дунд сургуульдаа физик үзэж байгаагүй л дээ. Тэгтээ. Тэгтээ ерөнхийдөө одоо ингээд дунд сургуульд байгаа физикийг бол ерөнхийдөө ингээд бөөндөө тэгээд арай жоохон онол математик илүү яг зөв ясаар нь ингээд ороод явдаг. Тэгээд яг уу эхний семестр ингээд дөнгөж оюутнууд ингээд их сургуульд орж ирж байгаа учраас эхлээд нөгөө сурах арга барил энэ тэр суух ёстой учраас айгүй хүнд тусдаг. Тэрнээс биш цаашаа ингээ явах юм бол энэ физик нэг бол харьцангуй амархан байсан гэж дараа нь бол хэлж болно. Гэхдээ эхлээд сургуульд ороход бол хэцүү л үнэхээр хэцүү л байдаг л даа. Тэгээ яг зөв одоо физика одоо ямар 10 жилийн сургуульд сурснаас хамаараад хүүхдүүдийн физикийн хэмжээ нь айгүй их бага янз бүр байдаг. Тэгээд орж ирж байгаа болохоор мэдээж хүнд тусдаг. Тэгтээ ойлголтын хувьд бол классик физик хамгийн амархан физик байгаа. Тэгээд хамгийн гол анхаарах юм байдаг юм болвол физик ангид шугаман алгебр болон анализ байгаа. Тэгээд мэдээж хамгийн хүнд тусдаг нь ихэвчлэн. Шугаман алгебр ч гэхдээ бас анализ хамгийн хүнд тусдаг байгаа. Эхний семестр. Ихэнх оюутанд. Тэгээд яагаад ихэнх оюутан гэдэг байгаа юм гэхээр зарим нэг үнэхээр 10 жилдээ нэг бол сайн үзчихсэн ч юм уу, эсвэл өөрөө үнэхээр толгойтой тийм зарим нэг оюутнууд байдаг. Тэгээд би болохоор тэр хүмүүс яриад байх бараг шаардлага байхгүй, тэд нар өөрсдөө ингээд аймар жолоодол гараад явчихна. Тэгээд ерөнхийдөө ихэнх оюутнууд бол ер нь 10 жилдээ аймар сайн байсан ч гэсэн их сургуульд ороод гацах тохиолдол бол бий. Тэгээ маш олон дараа нь нэлээд амжилттай явж байсан хүмүүс ч гэсэн эхнийх нь жилдээ нэлээд их бүдрэх тохиолдол ч гэсэн байгаа. Тийм болохоор бас хэт их санаа зовж болохгүй. Тэгээд анализ бол маш хэцүү байдаг. Энэ хуучин нөгөө нэг physics major, тийм тэгж байгаад одоо шугаман алгебр, намайг бас 14 онд сургуульд орж байгаад шугаман алгебр нь эхний семестр нь математикийн оюутнуудтай ороод, тэгээ хоёр дахь семестр нь одоо хаврын семестрт болохоор шугаман алгебр нь зөвхөн физикийн оюутнуудад зориулсан шугаман алгебр байсан байхгүй юу. Тэгээд эхний одоо семестр нь болохоор шугаман алгебр анализ 1 2 нь болохоор хоёулаа математикийн оюутнуудад орсон. Тэгээд физикийн оюутнуудад болохоор хоёр дахь семестрт нь сонголтыг нь өгдөг. Математикийн оюутнуудтай цааш нь одоо энэ нэг явах уу, эсвэл физикийн бас зөвхөн зориулсан физикийн зориулсан шугаман алгебр авах уу гэдэг ийм сонголтууд байдаг. Тэгээ энэ дээр нь болохоор би мэдээж физикийн зориулсан нь бол илүү амархан байж таараа. Яагаад гэхээр цэвэр математикийн бол яг цэвэр математикаараа л явах хэрэгтэй. Тэгээ энэ дээр бол миний маш зөвлөх юм болвол хэрвээ одоо чи дунд сургуульдаа сайн байсан чинь ерөөсөө хамаахгүй их сургуульд ороод нэлээд бүдрэх магадлал бол маш их байгаа. Хэнд нь ч гэсэн бараг хэнд нь ч гэсэн маш цөөхөн оюутан л аймар сайн сурч чадна. Тэгээ ялангуяа иймэрхүү сургалт сайтай одоо улсад болвол сургуульд их сургууль дээр бол тэгээд хэрвээ эхний ингээ семестрт ороод хичээлээ дийлэхгүй болвол миний хамгийн үнэхээр физик ингээд сурахыг хүсэж байгаа бол тэгээ цаашдаа амжилт гаргахыг хүсэж байгаа бол би болвол эхний семестр одоо эхнийх нь жилдээ бусад оюутнуудаас ичихгүйгээр, тэр бол айгүй чухал юм байгаа. Ичихгүйгээр нэг хичээлээ 2 жил авчихад болно. Яагаад гэхээр ерөөсөө физик тэр чигээрээ араас нь ерөнхий физикийн анги болвол тэр чигээрээ юуг ойлгох гээд байдаг гэхлээр квант физикийг л ойлгох гээд байдаг. Гол нь ерөөсөө. Тэгээд ерөөсөө квант физикийн онол, квант физик, тэгээд бүх нөгөө судалгааны чиглэл нь дараа нь явах чиглэлүүд нь болохоор квант физик рүү орсон тийм чиглэлүүд байдаг. Тэгээд ер нь классик физиктэй илүү одоо computation талдаа, computation гэдэг нь тооцооллын талдаа тий. Тиймэрхүү классик талдаа физик бол байгаа. Гэхдээ ихэнх судалгааны чиглэлүүд нь дан квант чиглэл рүү явсан байдаг учраас шугаман алгебр анализ бол сайн, заавал сайн байх хэрэгтэй. Тэгэхдээ шугаман алгебр маш их хэрэг болно. Би нөгөө нэг юу яагаад байж магадгүй. Одоо анализтай болохоор би одоо ингэж бодохдоо ингээд автомат бодохдоо сайн байсан болохоор жоохон аймар их одоо ингээ хүндчин анализ өгөхгүй байж магадгүй. Тэгэхдээ ихэнх хүмүүст бол анализ хамгийн хэцүү байдаг эхний жилдээ. Тэгэхээр хэрвээ анализтай бол сайн байх хэрэгтэй, сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхдээ ер нь анализ, шугаман алгебр хоёрыг аль болох энэ физикийн ангийнхыг авахгүй, би дараа нь авах гэж үзсэн л дээ. Тэгээ миний цаг амжаагүй. Дараа нь одоо 2 3 дугаар жил мэлд орсон хойноо одоо нөгөө нэгдүгээр ангийнхаа одоо нэгдүгээр жилийнхэн те математикчдад зориулсан шугаман алгебрыг авах гэж үзсэн. Тэгсэн чинь одоо та нар хэмжээг нь ч гэсэн харж байгаа зү тэ. Нэгдүгээр семестртээ болохоор 9 кредиттэй, тэгэнгүүтээ хоёрдугаар семестр физикийн зориулсан шугаман алгебр нь болохоор 2 кредиттэй. Энэ нь болохоор математикийн оюутнуудад бас 9 кредит байдаг. Тэгээ шугаман алгебрыг маш сайн ойлгох хэрэгтэй. Хэрвээ чадах юм бол хэрвээ эхний семестртээ. Аймаар сайн сурах боломж байгаагүй, одоо бүтэн хичээл хийгээд тэгээд маш сайн сурах боломж байгаагүй гэх юм бол дахиад нэг жил, одоо дараа жил нь дараа нь үргэлжлүүлээ физик авсан хэрнээ дахиад чухам алгебра авсан ч болно. Яагаад гэхээр одоо ойлгох гэж авч болно. Яагаад гэхээр нэгдүгээрт угаасаа хэцүү. Тэгээ хоёрдугаарт ерөөсөө л бүх дараа нь бодох юмнууд нь маш сайн шугаман алгебра сайн ойлгосон байх тусмаа чи дараа нь цагаа хэмнэнэ л гэсэн үг. Ялангуяа квант физик дээр. Тийм. Тэгээд ерөнхийдөө дөнгөж орж ирсэн оюутнууд айгүй өрсөлдөөн дээр жоохон жин өгөх гээд байдаг. Яг тэгэхээр тэр нь толгойтой, би нь толгойтой. Ер нь физикт орсон оюутнууд бол өөрсдөө яаж ухаантай гэдгээ одоо тийм ерөөсөө тархиар аймаар өрсөлддөг санагддаг. Одоо цаагаараа шууд ил тод биш байсан ч гэсэн цаагаараа одоо тэр сайн, тэр аймаар толгойтой, тэр аймаар лаг, тэр нь ерөөсөө ингээд хичээл хийхгүй байгаа мөртлөө онцтой аваад байна. Тийм хэзээ ч байхгүй. Их сургуульдаа дунд сургууль дээр харьцангуй хялбар явж болно. Ямар ч сайн дунд сургууль байсан ерөнхий харьцангуй хялбар юм шиг харагдаад тэгээд ерөнхийдөө тэгэж байж болно. Гэхдээ их сургууль дээр бол хийхгүй байгаа юм шиг харагдаад тэгээд онц аваад байсан гэх юм бол шал худлаа. Их сургууль дээр бол зөвхөн аймаар сайн хийсэн, ерөөсөө цэвэр шумбаж чадсан хүн нь л ер нь маш сайн сурна. Тэгээд миний зөвлөгөө бол айгүй олон амжилттай одоо явж байгаа хүмүүс нь те дараа нь ингээд айгүй амжилттай явж байгаа хүмүүс бас нэлээ ингээд яг ингээд одоо зүүмлээд ингээ харах юм бол те ойртуулад ингээд сайн ингээ харах юм бол эхний жилдээ ер нь бакалавр энэ тэрдээ яаж исэн хийж исэн энэ тэр гээд харах юм бол бас зөндөө л бүдэрч болсон тиймэрхүү нэлээдэн жил зарцуулсан байдаг. Тийм болохоор уул нь бол эхний жилдээ тэр оюутнуудын өрсөлдөөнийг анзаарахгүйгээр эхний жилдээ тэр шугаман алгебр анализ хоёрыг маш сайн ойлгочиход цаашаа явахад хичээл чинь үнэхээр амьдралыг чинь аварна л гэсэн үг. Тэрэн дээр бол би үнэхээр жин өгч байгаа. Тэгээд дээрэс нь анализыг бол анализ маш чухал байдаг учраас бас хоёр дахь семестрт нь одоо физикчдэд зориулсан хэрнээ энд одоо та нарын харж байгаачлан физикчдэд зориулсан хэрнээ бас том хичээл байна те 8 кредиттэй. Тэгээд яагаад мэдээж та нар тэгэж асууж магадгүй, одоо яагаад хэрвээ тийм хэрэгтэй байсан бол шугаман алгебр нь ердөө хоёр дахь семестрт нь жижигхэн байгаа гэхлээр заримдаа одоо ингээд цаашаа яваад оюутнууд одоо цаашдаа тийм одоо цэвэр физикээр сурахгүй юм уу, эсвэл зүгээр хэрэглээ талдаа явах юм уу? Одоо тий илүү их хэрэглээ гэж байгаа шүү. Тэрнээс амархан бол гэж байгаа юм биш. Тэгэхдээ зүгээр цаашдаа бас нэлээд хэдэн физикийн илүү их одоо мастертаа илүү их физикийн чиглэлээр одоо тэрийг тий үнэхээр хүсээд тэгээд хий гэх юм бол яаж яж байгаа шугаман алгебрыг математикчид зориулсан ангийнх нь шугаман алгебрыг нь дуусгах хэрэгтэй. Тэгээ хэрвээ зарим нэг одоо ойлгоогүй одоо нэг юмнууд ингээ үлдсэн байгаа бол тэнцсэн ч гэсэн хамаагүй, одоо шалгалтандаа тэнцсэн байсан хамаагүй. Тэгээ юмнууд үлдэх юм бол уул нь бол бүгдийг авч үлдэх хэрэгтэй. Яг тэгэхээр мастерт ороод тэгээд дараа нь ингээд гоё гоё хичээлүүд одоо айгүй сонирхолтой цэвэр физикийн чиглэлээр сонирхолтой одоо quantum field theory гэл тий тиймэрхүү хичээлүүд тэд нар чи бүгд вектор шугаман одоо ийм систем байгаа. Шугаман алгебр дээр тулгуурласан. Одоо яагаад гэдгийг хэлж байгаа. Яагаад гэхлээр квант физик болвол ерөнхийдөө эхний жил нь л одоо классик физик үздэг. Юун дээр одоо физикийн ангид. Тэгээ 3 дугаар семестрээс нь аль хэдийн квант физик үзээд эхэлчихдэг. Тэгэнгүүт квантын суурь ороод эхэлчихдэг. Тэгээд дөрөвдүгээр семестрт нь болохоор илүү их квант ороод тэгээд ерөөсөө л дараа нь 3 дахь жилд нь болохоор гол фокус нь квантын суурь байдаг. Квант физикийн суурь байдаг. Тэгэнгүүт хамгийн гол зорилго нь тэр квантыг ойлгох гээд байгаа. Квантыг ойлгохын тулд. Квант физик бол одоо юу байхгүй юу? Квант физик бол бид нар бол угаасаа квантум системээс бүрдсэн шүү дээ. Тэгээд классик физик гэдэг бол одоо том орон зайд байгаа. Одоо бид нар одоо ват атомтой харьцуулахад том орон зайд байгаа. Тэгээ атомын хэмжээтэй харьцуулах юм бол бид нар том орон зайд оршиж байгаа ийм амьд биет. Тэгэнгүүт бидний ажиглаж байгаа, ажиглаж чадах, бидний орон зайдаа ажиглаж чадах физикийн хуулиуд нь болохоор тэр 16 7 дугаар зуунд нээж илрүүлсэн, томьёолсон классик, одоо бидний классик гэж нэрлэдэг байгаа тий, энэ орон зайд шууд ингээ хараад ажиглаж болох, тэгээ томьёолж болох тийм физикийн хууль яваад байгаа. Яг үнэндээ бол энэ нь болохоор тоймлсон физик, одоо квант физикийн тоймлсон физик гэсэн үг. Тэгээ бид нар ингээд жижиглээд ингээд зүүмлээд одоо тий ойроод ингээд томруулаад ингээ харах юм бол тэгээ атомын хэмжээнд ингээ ойртоод харах юм бол яг үнэндээ бол бидний өдөр тутам ажигладаг физикээс илүү өөр одоо физикийн нэг тийм хууль явж байдаг. Тэгээд тэр хуулийг одоо бидний хувьд логик биш учраас одоо тий шууд ойлгох, одоо өдөр тутмын амьдрал дээр ажиглах боломжгүй учраас бид нар тэднийг ямар нэгэн хэрэгсэл, ямар нэгэн хэрэгслийн тусламжтайгаар ойлгохыг оролддог. Тэгэхээр тэр хэрэгсэл нь юу байдаг гэхлээр математик байдаг. Тэгээд та нар математик гэдэг чинь юу гэдгийг мэдж байгаа. Математик бол логик. Математикийн бүх юм, математикийн оюутнууд бол бүгд одоо жишээлбэл баталгаан дээр тулгуурлаж явдаг тий. Нэг алхаад л батлах хэвээр, нэг алхаад л батлах хэвээр. Тэгээ бүх хуулиуд нь одоо математикийн хуулиуд нь болохоор бүгдээрээ баталчихсан тийм байдаг. Тийм учраас тэр бол логик дээр суурилсан юм онол учраас математик ашиглаад, логикийг ашиглаад тэгээ тэрийг одоо дүрсэлж, одоо математикаар дүрсэлж бичнэ гэсэн үг. Одоо тэр юуг нь юу гэдэг лээ? Физик хуулийг. Тэгээд тэгэж ойлгодог. Тэгэнгүүт бид нарт сайн суурилсан математик хэрэгтэй. Тийм болохоор аль болох хэрвээ илүү их математикийн чиглэлийн хүн байх тусмаа уул нь бол физикийг сайн ойлгох боломжтой гэсэн үг. Яагаад гэвэл хэдий ихэнх оюутнуудад эхний жил нь одоо классик физик хэцүү байх магадлалтай боловч цаашаа яваад ирэнгүүт айгүй амархан болоо явчихдаг. Маш амархан, бүр ойлгомжтой юм болоо явчихдаг. Хамгийн амархан юм болоо явчихдаг. Тэгээд тэгэнгүүтээ дараа нь квант физикийг ойлгох гэж ингээд толгойг ашигладаг. Тэгээ ерөнхийдөө бүх ингээд дараа нь 3 дахь жил энэ тэртэй квант физикийг ороод ирэнгүүт тэгээ тэрийг ингээд том орон зай руу ингээд тоймлоод ирнэ штэ. Тэгэнгүүт тэндээс нь классик физикийн томьёонууд ингэж гарч ирдэг. Тийм, тэрийг нь болохоор дараа нь нэг 3 дахь жилдээ одоо квант физикийн суурь хичээл дээр үздэг. Тэгээ ерөнхийдөө бол бакалаврын хэмжээ нь бол тэр чигээрээ тэгээ Introduction to Quantum Physics гэж явсаар гал. Тэгээ тэрийг ойлгох гэж явсаар гал тэгэл дуусчихна. Тийм болохоор одоо эхний жилд нэг юм та одоо оюутнуудад, физикийн оюутнуудад хэлэхэд эхний жилд явж байгаа тэр өрсөлдөөн байж та. Тэр бол fake competition. Одоо худлаа өрсөлдөөн гэсэн үг. Тэгээд одоо ингээд хичээлээ дийлээд яваад байх тусам, ялангуяа одоо иймэрхүү хэцүү их сургууль дээр хичээлээ дийлээд яваад байх тусам бусад оюутнуудаас ирэх бас хүндлэл сайн болоод тэгээ яагаад гэхлээр тэд нар бүгдээрээ ингээд нэг ижилхэн замыг туулсан. Тэгээд бүгдээрээ энэ хичээлүүдийг ямар ер нь хэмжээний ажил ордгоо, тэгээд ямар хэмжээний хэцүү гэдгийг мэддэг учраас тиймэрхүү хүндлэл маягийн юм ороод ирдэг. Тэгэнгүүт одоо тэр талаасаа одоо өрсөлдөөн нь хамаагүй гайгүй болж ирдэг. Тийм учраас тэр эхний жилийн өрсөлдөөнийг аль болох өөрөөсөө. Аль болох уул нь чадах юм бол, мэдээж чадах юм бол эхнийхэн жилдээ шугаман алгебр анализээ бол маш сайн хийж бол зүгээр, маш сайн ойлгоод тий. Гэхдээ зарим тохиолдолд болохоор зүгээр нэг тэнцэх хэмжээнд даргалаад өнгөрдөг. Яагаад гэхээр одоо тэр хичээлүүд чинь маш хүнд учраас нэг ерөөсөө тэнцээд л өнгөрье гэж ийм хэмжээнд ингэж хийх гээд байдаг. Гэхдээ уул нь бол тэрийг маш сайн ойлгох юм бол дараа нь тэр квант физикээ ойлгоно л гэж яриад байгаа юм. Яг тэгэхээр 3 дахь жилдээ угаасаа квант физик орж ирнэ. Тэгээд квант физик оронгуут хэцүү болно. Энэ нь болохоор миний хамгийн том мессеж нь байгаа. Анализ шугаман алгебра нэг эхний жилдээ сайн хий гэж. Тэгээ мэдээж 2 дугаар семестрт нь болохоор физик 2 гэж байгаа. Тэгээ энэ дээр болохоор fluid dynamics, одоо шингэний физик гэх мэтлээ ерөнхийдөө нэг би Монголд нэг жил физикийн ангид байсан. Одоо МУИС-ийн физикт. Тийм болохоор тэнд ч гэсэн бас 2 дугаар семестрт нь тийм fluid dynamics гэсэн тиймэрхүү хичээл орж ирсэн санагдаж байна. Тэгээд бас физикийн нөгөө нэг герман болохоор Vertiefung гэдэг. Тэгээд одоо нэмэлт одоо relativity enter гэсэн нэг тиймэрхүү суурь хичээлүүд ордог. Гэхдээ квант одоо харьцангуй онол биш, энэ нь ерөнхий харьцангуй юм онол мол гэсэн тиймэрхүү хичээлүүд ордог. Тэгээ физикийн лаборатори байгаа. Янз бүрийн юм төрөл бүрийн классик физикийн лабораториуд. Тэгээд scientific computing гэж ордог. Энэ дээр нь болохоор ер нь информатикийн IT-гийн үндэс нь одоо тий computation-ы үндэс нь ингэж ордог. Би бол энэ computation тал дээр мэдээж энэгүйгээр бол computation-гүйгээр бол зүйрлэшгүй. Тэгэхдээ нэгдүгээрт фокуслах юм бол шугаман алгебр анализ хоёр. Нэгдүгээрт фокуслах. Бүр физикээс илүү чухал. Тийм байгаа. Заримдаа ингээ оюутнууд эхний жилдээ бүх хичээлээ давдаггүй, одоо нэг семестртээ 30 кредитээ давдаггүй. Тэгэнгүүтээ ингээд ямар нэгэн хичээлийг нь одоо ингэж өөртөө одоо юу яадаг, prioritizing хийдэг. Одоо илүү тавина гэсэн үг. Одоо 2 3 хичээл дээр зөвхөн анхаардаг ч юм уу тийм. Хэрвээ тэгэх юм бол анхаарах хичээл нь физик биш. Харин шугам болон шугаман алгебр болон анализ хоёр байгаа. Бүр IT ч биш, computation ч биш. Яг тэгэхээр суурь нь ерөөсөө тэрэн дээр явах учраас. Тэгээ хэрвээ аягүй сайн шугаман алгебр үзсэн, аягүй сайн анализ хийсэн болвол, ойлгосон болвол тэгээ одоо тэр тий өгүүлбэр болгоноо маш сайн ойлгосон, давтсан болвол уул нь бол энэ нь боломжгүй ш. Харьцангуй чамд эхний удаа ороход хэцүү байсан ч гэсэн хэцүү байж болно. Ихэнхэд нь хэцүү байх байна гэж бодож байна. Гэхдээ хэцүү байсан ч гэсэн чи энийг нэгэнт физикийн ангид орсон бол ойлгох аягүй ер нь бол боломжтой. Сайн л хичээл хийх юм бол гэхдээ маш их хийх хэрэгтэй. Тэгээ ойлгох боломж байгаа. Тийм учраас. Тэгээд манай физикийн ангид болохоор энэ physics 3 гэж байгаа. 3 3 physics гэж байгаа. Энэ нь болохоор ерөнхийдөө квант физикийн суурьнд орж ирдэг. Одоо жишээлбэл атомын орбитал энэ тэр гэл тэ. Тиймэрхүү юм ингээ ороод ирдэг. Энэ нь болохоор аягүй том хичээл байдаг. Хуучин бол 12 кредит байсан. Одоо тэгэхдээ ингээ салгацсан юм шиг байна, data analysis. Хуучин болохоор 12 байсан. Практиктайг нийлээд ийм 12 байсан. Одоо болохоор ингээд механик гээд ингээд салгацсан юм шиг байна. Физик 3, тэгээ механик гээд. Тэгээ ерөнхийдөө ингээд ер нь жил жил жоохон энэ тэнд гэж жижиг сажиг юмнууд болохоор өөрчлөгдөд явдаг. Тэгээд энэ mathematical methods гэдэг энэ ороод ирж байна. Энэ нь болохоор физикчдэд, одоо манай сургууль болохоор физикчдэд зориулсан математикийн арга барил гэж байгаа. Янз бүрийн дифференциал бодох модох гэх мэтчилэн. Тэгээ нэгэнт мэдээж физикийн оюутнууд юм чинь хийж л таараа. Мэдээж хийх гээд оролдож л байж таараа. Тэгэхдээ энэ бол ялангуяа одоо үед одоо ChatGPT бол амархан болсон л доо. Хуучин бол нөгөө ChatGPT интернетээс хайсан ч гэсэн заримдаа нөгөөдхөө олохгүй ингээд тэгдэг. Тэгээд. Ерөнхийдөө дасгал ажлыг бол ялангуяа эхний жилдээ маш сайн дасгал ажлаа нэг нэгэнгүй хийсэн хүн болвол цаашаа явахад хамаагүй амархан болно. Үгүй болвол жоохон хагас дутуу байсан бол дараа нь явахад аягүй хэцүү болно. Тийм учраас нэгдүгээр жилдээ аймаар анхаар гээд тэгж хэлээд байгаа. Тэгээд цаашаагаа бол амархан болохгүй. Яг тэгэхээр квант физикийг ойлгоход хэцүү, нэлээд тийм абстракт учраас. Тэгэхдээ одоо сайн суурь математиктайгаар амьдралаа бол ер нь амархан л болгоно гэсэн үг. Нэгэнт физикийн оюутнууд бол ер нь яг суръя гэж орсон байгаа. Тэгээ ерөнхийдөө физикийн анги бол Европ даяараа 50% survival rate-тэй, одоо нэг анх ингээд физикт орж байгаа оюутнуудын 50% нь гардаг гэсэн үг физикийн ангиас. Бид нар ч гэсэн одоо эхний семестрт ороход нэг 100 оюутан байлаа гэж бодоход 50 нь үлдсэн. Тэгээ ихэнх нь ингээд тал нь ингээд гараа явчихдаг тийм анги байгаа. Тэгээд ер нь эхний жилээ давсан оюутнууд одоо сайн муу хамаахгүй давсан оюутнууд цаашаагаа төгсөх магадлал маш их байдаг. Тэгээд тийм. Тэгээд одоо энэ нь болохоор ингээд суурь хичээлүүд. Тэгээд дараа нь болохоор одоо нөгөө 180 кредит, 150 кредит, 120 кредитээс хамаарат нэмэлт хичээлүүд авна шүү дээ, тийм. Нэмэлт хичээлүүд авна. Тэгээ энэ нь болохоор дөрөв дэх семестр байна. Физик дөрөв, тэгээд дата анализ. За тэгээ мэдээ дата анализ, физик дээр суурилсан дата анализ, electronics ороод тэгээ mathematical methods for physicists. Тэгээд ерөнхийдөө бол одоо бүхэл бүтэн бакалаврын оюутан байлаа. Бакалаврын сургууль байлаа гэж бодоход мэдээж эхлээд ороод орж байгаа тэр одоо шугаман алгебр, ялангуяа анализ хоёр нь бол нэлээд хүнд байгаа. Гэхдээ тэрийг давчихсан оюутнууд бол хамгийн хэцүү нь энэ electrodynamics гэдэг. Энэний шалгалт бол манай сургуулийн бол хамгийн хүндийнх нь хүнд хоёрынх нь л нэг нь гэж хэлдэг. Хоёр гурвынх нь. Тэгээ электродинамиксийн шалгалт нь бол ихэвчлэн бичгэн шалгалт байдаг. Тэгээ аман шалгалт бол миний хувьд бол арай харьцангуй амархан. Яг тэгэхээр лекцээ тэр чигээр нь цээжлээд орчихдог. Бага ажил бол биш. Амархан гэж хэлэхээр одоо бага ажил бол биш. Гэхдээ зүгээр бичиг дээр бол илүү их одоо юмаа бүр их сайн ойлгосон байх хэрэгтэй. Нөгөөхөн дээр нь болохоор аман шалгалтын дээр болохоор аягүй их цээжлэх боломжтой. Тэгээд бичгэн шалгалтан дээр бол аягүй их ойлгосон байх хэрэгтэй. Яг тэгэхээр янз бүрийн бодлого ороод ирдэг. Тэгээд тэрийгээ шууд боддог тийм. Ихэвчлэн нэг 3 муран цаг байдаг. Тийм байгаа. Тэгээ янз бүрийн одоо хичээлүүд авч болно. Бүр physics-ийн лаборатори одоо техникийн лаборатори гэж байдаг. Тэрэн дээр нь одоо янз бүрийн нөгөө нэг юу гэдэг лээ, эрэг шуурга энэ тэр гээл төмөр мөмрөө хийдэг аймаар сайн технологитой, мэдээж Швейцарын баян улс учраас одоо механикийн тийм лаборатори нь аймаар сайн. Тэгээ нэлийн хүнд хүнд ийм машинууд байдаг. Тэгээ тэрэн дээр нь мэдээж энэ үс мүсээ бөөх ч юм уу тийм. Мус мүсээ аюулгүй байдлаа хангаж мангаад ороод тэгээд ингээд юу яадаг. Одоо нэг тэгээд тэгж орох хэрэгтэй. Тэгээд тэр нь болохоор ингээд нэг юм намайг байхад бол хоёр семестр ингээд механик workshop гэж орж исэн. Одоо тийм янз бүрийн эрэг шуурга хийдэг. Тэгэл янз бүрийн ийм механикийн яг ийм төмөрөн эдэл одоо янз бүрийн машинаар ингэж нөгөөдгийг чинь зүсэж мусаж янзалдаг тийм ажил байдаг. Тэгээд заавал би бол физик сонирхолтой. Гэхдээ яг тийм одоо гар ажил дээр бол би аймаар дургүй. Тийм учраас эхнийх нь бол заавал авах байсан санагдаж байна. Тэгээд эхнийхийг нь авчаад за энэ бол миний амьдралд хангалттай гээд ингээд болсон байгаа. Тэгээд хоёр дахьыг нь үгүй би авахгүй гээд тэгсэн байгаа. Одоо квант чиглэлийн лаборатори бол өөр. А энэ болохоор яг нөгөө нэг юм төмөртэй ажилладаг юм лаборатори байсан. Одоо янз бүрийн эрэг шуурга хийдэг ч юм уу тий. Янз бүрийн тийм төмөр эдлэл хийдэг тийм лаборатори байсан. Тийм учраас би тэрийг нь хоёр дахь дараагийнхыг нь аваагүй. Ийм сонголтууд байдаг тийм мэдээж. Тэгээ electronics, за энэ electronics-ыг бас авсан. Тэгээд mathematical methods, мэдээж энэ mathematical methods 1 2 нь бол маш чухал. Яг тэгэхээр дараа нь бас нөгөө одоо ерөнхий физик одоо энэ электродинамик гэдгээ ойлгохын тулд эдгээр нь болохоор аягүй хэрэгтэй байдаг. Гэхдээ. Одоо цэвэр математикийн одоо дан баталгаа маталгаан дээр суурилсан одоо энэ эхний нэг жилд нь ордог тэр шугаман алгебр, анализ хоёр бол яг бол хүн дээрээ бол гүйцэхгүй, яагаад гэхээр шууд хэрэглээ талдаа байдаг болохоор тэгээд тэрнээс гадна хэрвээ ямар нэгэн бодлогыг одоо иймэрхүү сургуульд орох юм бол тийм ямар нэгэн маш их батлах бодлогууд байдаг учраас ямар нэгэн бодлогыг хэрвээ өөрөө санаа нь одоо бодох арга нь санаа нь орж ирэхгүй бол хэт их санаа зовсны хэрэггүй, шууд интернетээс харчиж болно. Яг тэгэхээр тэр одоо бодлого бодох тэр явц биш үү, бодох арга, тэр аргыг энэ тархинд хөгжүүлтэл нэг бол аймаар сайн дунд сургууль төгссөн байх хэрэгтэй. Дунд сургуульдаа нэлээд сайн үзсэн байх хэрэгтэй. Үгүй бол маш их одоо ер нь л бол нэг бол айгуу сайн толгойтой байна. Гэхдээ ер нь л бол дунд сургуульд нь л дунд сургуульдаа хэр их хичээснээс бас хамаарна. Тэгээд хэр их гүнзгий математик үзчихсэнээс хамаарна. Монгол шиг зүгээр одоо нөгөө ийм автомат ингээд шууд ингээд бодлого ингээд ихээр ингээд бодлого ингээд яачих биш. Батлах бодлого гэдэг бол айгүй хэцүү байдаг. Тэгээд миний зөвлөх юм бол чадах юм бол аль болох их математик авсан дээр одоо жишээлбэл функционал анализис гэдэг лөө, функцийн анализис гэдэг лөө, тийм тэр мэр гэсэн хичээлүүдийг авчвал зүгээр. Тэр нь болохоор энэ одоо физик ангид нь шууд байдаггүй. Тэгэхдээ зарим оюутнууд нь болохоор айгүй их математикийн ангийн математикуудыг авдаг. Тэр нь бол ер нь цаашдаа физикээр явъя гэх юм бол эхний 1 2 жилдээ сайн хичээсэн хүүхэд бол амьдралаа амархан болгоно л гэсэн үг. Тэгээд 5 дугаар семестрт нь энэ суурь физикийн суурь хатуу биеийн физикийн суурь нь ордог. Одоо introduction гэж ордог, энэ solid state physics гэж байна. Тэгээд дээрэс нь одоо 5 дугаар семестр те тэгээд particle physics, одоо эгэл бөмбөсийн физик гэдэг монголоор тэгж хэлдэг санагдаж байна. Тэгээ эгэл бөмбөсийн физик, тэгээ квант механик энэ гэж ордог. За тэгээд багшаас бас аймаар хамаарах байх. Уул нь бол манай сургууль дээр айгүй сайн заадаг. Ер нь бол энэ хичээлүүдийг бол ер нь л ихэнх нь айгүй сайн заадаг. Тэгээд өөрөө бас аймаар хичээх хэрэгтэй л дээ. Гэхдээ ерөнхийдөө бол сайн заадаг. Өөрөө бас сайн хичээх хэрэгтэй. Тэгээ квант механикийн хамгийн чухал юмнуудын нэг нь мэдээж энэ бөмбөсийн физик. Гэхдээ энийг хичээх юм бол бас харьцангуй бусад хичээлтэй харьцуулахад Introduction to Particle Physics бол их аймаар хэцүү биш. Хийх хэрэгтэй. Гэхдээ аймаар хэцүү биш. Хийх боломжтой. Харин квантум механикийн суурь айгүй хэцүү байдаг. Ер нь энэ одоо нэлээд хэцүү хичээлүүдийн нэг нь гэсэн үг. Тэгээ угаасаа энэ дээр ингэж байна штэ. Энэ улаанууд нь нэлээд улаанаар тэмдэглэсэн. Яагаад улаанаар тэмдэглэсэн бөө? За ямар ч байсан энэ улаанууд нь болохоор яг гол хичээлүүд нь юм уу? Юу юм, яагаад улаанаар тэмдэглэсэн? За тэгээд ерөнхийдөө энэ квант механикийг болвол суурийг бол бас маш сайн тавих хэрэгтэй. Өөрөө хэрвээ мастертаа физик үзье гэх юм бол тэгээд тийм. Тэгээд ерөнхийдөө шалгалтандаа яаж бэлддэг гэхлээр ер нь аль ч ангид байсан хамаагүй. Миний хувьд бол ерөнхийдөө харьцангуй хэцүү байдаг учраас одоо жишээлбэл анализ байлаа гэж бодоход эхлээд одоо ингээд нөгөө семестрийн туршид даалгавруудаа хийх гэж оролдсон байгаа штэ. Ер нь бол анхнаасаа сайн хийсэн хүүхдүүд бол бүх даалгавраа хийж чадчихна. Гэхдээ амархан биш. Гэхдээ маш сайн хичээх юм бол бүх даалгавруудаа хийгээд дуусгачихна. Тэгээд маш сайн хийхийг би бол зөвлөж байгаа. Тэгчээд тэрийг одоо дахиж нэг явна. Тэгээ гурав дахь удаага цээжилж эхэлнэ. Одоо бүх юуг нь бүгдийг нь ерөөсөө цээжилж эхэлнэ гэсэн үг. Тэгээд. Тэгээд л шалгалтанд орно. Ихэвчлэн шугаман алгебр, анализ хоёр нь болохоор аман шалгалт. Эхний жил нь бол аягүй их аман шалгалт биш, бичгийн шалгалт байдаг. Тэгээ хоёрдугаар одоо хоёр дахь жилээс нь авахуулаад аягүй их аман шалгалтууд ороод ирдэг. Аман шалгалтан дээр бол аягүй их хичээллэх хэрэгтэй. Ялангуяа энэ квант механик орох юм бол надад бол хэцүү байсан учраас би бол эхлээд сайн ойлгоогүй. Тэгээд семестрийн туршидаа болохоор би нэлээд их overwhelmed байсан. Надад болохоор аягүй хэцүү байсан, ойлгохгүй. <laughs> Тэгээ яасан гэхлээр шалгалтынхаа өмнө нэг 2 сарын өмнө уншаад бүгдийг нь дахиж уншаад те. Семестрийн туршид ингээд лекц болгонтой явж байгаа. Гэхдээ бүгдийг нь ингээд сайн ойлгохгүй. Тэгээд дараа нь нөгөө лекцээ дахиж уншаад тэгээд зарим юм ингээ ойлгохгүй өнгөрөөчихөж байгаа. Тэгээ хоёр дахь удаага явахдаа болохоор одоо хоёр дахь удаа дан лекцээр явахаар бүгдийг нь ингээд задалж бодно. Яагаад энэ эндээс нь энэ нь болчихоо? Яагаад гэхлээр дундах алхмуудыг нь аюу физик дээр аягүй их тэгдэг алхмууд нь ойлгомжтой гээд ингээ хаячихдаг. Тэгээ энэ алхмууд нь амархан учраас энэ дээр ингээ хүрээд ирлээ гээд ингээд тэгчихдэг. Тэгэнгүүт нь тэр нөгөө нэг яагаад эндээс энэ хүртэл хүрээд ирэв гэдгийг нь өөрөө задалж бодно. Тэгээ ойлгоо. Тэгэж бодох юм бол тэгээ ойлгочихдог. Тэгдэг байгаа. Тэгээ ерөнхийдөө квант механикийг яаж сурах ёстой гэхлээр энэ бол бидний хувьд логик биш гэсэн шүү дээ тий. Тэгээд хэрэглэх хэрэгсэл нь одоо англиар tool нь гэх юм бол математик байдаг. Тэгээд математикаа ашиглаж ойлгохыг оролдоно тий. Тэгээд дасгаж оролдоно. Одоо ерөнхийдөө дасгахдаа зүгээр ингээ хараад дасгах биш. Одоо бодоод тэгээд энэ бол ингэдэг юм шүү гэж ингээ жоохон төсөөлөл бий болгоно. Яагаад гэвэл нэлээд абстракт учраас төсөөлөл бий болгож эхэлнэ. Тэгээд дараа нь одоо ингээ бүгдийг нь ингэж гаргалгаа. Одоо минийх дээр бол жишээлбэл лекцийн хэмжээ нь бол квант механикийн нэг нь болохоор 100 орчим хуудас л байсан. Одоо ерөнхийдөө их сургуулийн том хичээлүүд чинь ихэвчлэн 200 300 байх бас аягүй их боломж байдаг шүү дээ. Тэгэхэд бол квант механик бол нэг бол нэг 100 орчим хуудас байсан. Тэгээд 100 орчим хуудас. Тэгээд 73 удаа хасаад штэ. 73 удаа нэмэх юм бол 150% болох байх. Тэгээд ерөнхийдөө нэг 100 хуудас байгаа. Тэр 100 хуудсыг хуудас нь болохоор товчилсон 100 хуудас байгаа. Дундах алхмуудыг нь хассан гэсэн үг. Одоо эндээс ингэж эхлэнгүүтээ дараагийнх нь болохоор эндээс нь энэ хүрч ирнэ гээд ингээд ингэсэн байдаг. Тэгэнгүүт нь тэрийг ингээд задалж бодно гэсэн үг. Эндээс яагаад энэ хүртэл хүрээд ирэв гэдгийг математик ашиглаад задалж бодно гэсэн үг. Тэгээд мэдээж тодорхой хэмжээний төсөөлөл бий болгох гэж оролдоно. Тэгээд янз бүрийн одоо интернетээр янз бүрийн нөгөө эксперимент туршлага энэ тэр байгаа тий. Тэрийг нь харж үзнэ. Тийм байгаа. За тэгээд л ерөнхийдөө дараа нь нэмэлт хичээлүүд авна. Квант механик 2 энэ тэр гэж байдаг. Тэгээд тэр нь болохоор мэдээж цаашаа явчихна. Тэгээд л нэмэлт хичээлүүд нь одоо жишээлбэл тэгээд тэрнээс гадна тэгээд бакалаврын ажил нь болохоор энэ дээр 12 кредит гэж байна. Тийм, 12 кредит бакалаврын ажил. Энэ бол харьцангуй 12 кредит гэдэг бол аягүй гайгүй. Мастерын ажил болохоор Цюрихийн их сургууль дээр болохоор 50 кредит байдаг. Тэгээд Цюрихийн их сургуулийн оюутнуудын тоо нь бол нэг их биш, нэг 20 гаруй, нэг жилдээ одоо жишээл нэг 20 гаруй оюутантай байдаг нэг жилдээ. Тэгээд эхний жилдээ мэдээж илүү олон оюутантай, тэгээд дараа нь арай багасаад тэгээд явдаг. Тэгэхдээ одоо жишээлбэл энэ electrodynamics, тэгээ квант механик нэг, энэ нь болохоор политехникийн Цюрихийн политехникийн оюутнуудтай лекц шалгалт нь цугтаа байдаг. Тэгээ ер нь политехник руу ETH гэдэг германаар. Тэгээ ETH руу явж бид нар шалгалтаа хийдэг. Тэгээ цугтаа тэр оюутнуудтай адилхан шалгалт хийдэг гэсэн үг. Тэгээд дараа нь мастер руу оронгуут ихэнх мастерын лекцүүд нь болохоор ETH-тай цугтаа ингээ шалгалтаа хийдэг. Ер нь нэг лекц байдаг, нэг шалгалт байдаг. Тийм байгаа. Тэгээд мэдээж янз бүрийн төрөл бүрийн физиктэй холбоотой computational юм уу янз бүрийн тиймэрхүү сонгох хичээлүүд байдаг. Тэгээ ерөнхий оюутнаасаа л хамаарна. Дараа нь онолын чиглэлээр явах гэж байгаа бол мэдээж ялангуяа математикт аймар сайн анхаарах хэрэгтэй. Яг тэгэхээр физик бол яаж байгаа тэгээ болчдөг. Ер нь тэгээ мэдээж физикийн оюутнууд бол ихэвчлэн хөдөлмөрч хүмүүс байдаг учраас ойлгох гэж оролдоод ингээ болчихдог. Хамгийн гол юм нь болохоор ерөөсөө математикийн суурь байдаг. Тэгээ аль болох цэвэр математикийн ангийн ийм математик үзэх тусмаа сайн, аль болох их баталгаа тий тэрийг хийх тусмаа сайн. Гэхдээ тийм биш байлаа гээд бас муу оюутнууд дараа нь болдгоо л дээ. Хэрвээ одоо жишээлбэл IT талдаа айгүй сайн computation хийдэг бол тий. Яг тэгэхээр хэрэглээний физик их хэрэгтэй байдаг учраас би зөвхөн ингэж зөвлөж байгаа нь дараа нь хэрвээ мастертаа бас физик сурах гэж байгаа бол тэгээ ер нь айгүй тийм том мөрөөдөл байдаг бол тий. Одоо яг цэвэр физикээрээ нэг доктор моктор хүртлээ явчих. Энэ тэр гэсэн бол амьдралыг ч амархан болгоно л гэж хэлээд байгаа гэсэн үг. Тэгээд магадгүй өөр нэг удаа би одоо дугаар дээрээ илүү жоохон ойрхон очиж одоо зарим нэг одоо квант механикийн үзэгдлийг нь тайлбарлаж магадгүй одоо ямар нэгэн тий нэг гол ойлголтууд байдаг штэ. Тэрийг нь тайлбарлаж магадгүй. Тэгээд тэр хүртэл нь тэгээд дараагийн дугаар хэрвээ янз бүрийн одоо асуух юм байх юм бол коммент хэсэг дээр бичээрэй. Тэгээ ямар нэгэн одоо асуух одоо би хийж болох тийм санаа байх юм бол одоо энэ дээр тайлбарлах санаа байх юм бол бас коммент хэсэг дээр бичээрэй. Би тэрийг нь дараа нь бодож байгаад хийх боломжтой болвол өөр нэг удаа дээр хийе. За баярлалаа..